Монголчуудад Монгол улсын эдийн засгийг 5.4-өөс 6.5 хувиар, за хэрэглээний үнийн өсөлтийн инфляцийг 6-аас 8 хувиар бол төсөөлж байгаа юм байна. Манай улсын өрийн эмзэг байдлын энэ шинжилгээний 5 индикаторын 3 дээр нь анхааруулах дээд түвшнөөс давсан ийм дүр зурагтай байна. Тэгээд өнөөдөр дэлхийн одоо эдийн засгийн одоо нөхцөл байдлыг энэ одоо эрсдэлтэй байдал өнөөдөр манай Монгол улсын одоо эдийн засагт нөлөөлж байгаа одоо нөлөөллийг бас энэ давхар тооцож одоо анхаарахыг олон улсын байгууллагууд бол бас анхааруулсаар байгаа. Тэгэд энэ олон улсын валютын сангийн одоо тооцооллоор бол дэлхийн одоо эдийн засаг ирэг 5 жилийн өсөлт нь 3 орчим байх юм байна гэж бол төсөөлж байгаа юм байна. За 20 жилийн дундаж болох 3.8%-аас байх одоо бага байх төлөвтэй гэж бол энэ дээр ингэж одоо тооцоо гарчээ. Тэгэхээр одоо энэ гадаад орчны одоо энэ эрсдэл, за мөн одоо энэ үрийн одоо нөхцөл байдал тийм ээ одоо манай улсын хувьд бол маш одоо эмзэг байгаа. Тэгээ энэ дэлхийн одоо эдийн засаг ийм бага өсөлттэй байгаа энэ нөхцөлд яг одоо яг ямар үндслээр одоо манай эдийн засаг яг ийм 5% байна одоо өсөлт маань 5% байна гэдгийг бол батлаад байгаа юм бэ? Энэ талаар бас тодруулъя. За төсвийн хувьд энэ зарлага энэ оны төвшнөөс бол 3 их найдаар нэмэгдүүлээд орж ирж байгаа юм байна. За үүн дээрээ бол бас орлогоо одоо тэр хэмжээгээр өсгөөд орж ирж байгаа юм байна гэж ойлголоо. Тэгэд манай улс 2000 оноос хойш бол одоо төсвийн зардлын бүтц бараг өөрчлөлт ороогүй. Энэ урсгал зардал нийт төсвийн одоо 80% орчим хувийг бол эзэлж ирсэн. Хөрөнгийн зардал бол 20% бол эзэлж ирсэн. Гэдэг маань зардлын хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний бараг 40% руу орлоо. Уул нь одоо эдийн засгийн хөгжлийн яам одоо байгуулагдсан ач холбогдлоор нь аваад үзэх юм бол бас эдийн засаг макро эдийн энэ одоо гол үндсэн одоо үзүүлэлтийнхаа талаас эдийн засаг талаас за сангийн яам нь бол төсөв талаасаа ч байдх юм уу. Энийг бол маш их одоо нэгтгээд маш том дорвитой шинжилэл өөрчлөлт хийнэ баха гэсэн одоо ийм том хүлээлттэй байсан. Гэтэл 15 жилийн одоо хугацаанд энэ үр үйлдвэрлэж ирсэн алдагдалтай одоо өөрөлдөхөнд 24 онд бол хасах 1.8 их найдын алдагдалтай, 25 онд бол хасах 1.4 их найдын одоо алдагдалтай, 26 онд хасах 1.5 их найдын одоо алдагдалтай гэж бол ингэж оруулж ирж байгаа. Энэ байдал нь бол өнөө хүртэл бид нар алдагдалтай төсөв баталж ирсэн талаар бол одоо ерөөсө бүгдээрээ л одоо шүүмжилж ийсэн. Тэгээ яг ийм адилхан жишгээр өнөөдөр одоо энэ төсвийнхаа энэ төсөөллийг бол оруулж ирж байгаад бол бас нэлийн одоо эмзгэлж байна. Ер нь энэ макро эдийн засгийн үзүүлэлтүүд маш сайн болсон. Одоо бид нар одоо ингээл үнэхээр одоо эдийн засаг өсөд ээнаа л гэж хэлээд байгаа боловч хизээ яг хүмүүсийн одоо ард иргэдийн амьдрал дээр энэ өөрө нөлөөлөл үзүүлэх вэ? Өнөө хүртэл одоо энэ их алдагдал, энэ их өр төлбөр, энэ инфляц, энэ үнийн өсөлт болгоны чинь өнөөдөр ард иргэд өөрийнх нь нуруунд дээр одоо энэ ачааг үүрж ирлээ. Одоо бол одоо үнэхээр хангалттай энээс цаашаагаа бол бид үнэхээр чадахгүй нэ гэдэг асуудлыг бол үнэхээр одоо ард иргэд ярьж штэ. Бид нар нилээд одоо энэ уулзгад энэ бухимдлаа бол дээцэгтээ одоо хүрсэн байна. Бид арай жахан хүрсэн дээрээ бууж ажиллах хэрэгтэй юм биш үү? Энэ төсвийнхаа шинжилгээг хэзээ хийх юм бэ? Тэгээд сая тэр орон нутгтай холбоотой асуудлаар бас тэр хүүхдийн за асуулт хариулъя. Сангийн сайд болдын жавхлан хариулъя. За, манай руу л шинэ асуулт хариулъя. Эдийн засгийн өсөлтийн хувьд бол юм байна шүү. Манайх хөдөлгөлтөч орон биш ээ. Бид худалдааны эдийн засагта үндсэндээ сүүлийн 30 жил 90 оноос хойш ингэж явж ирлээ. Тийм учраас эдийн засгийн өсөлтүүд бол ерөөсөө шууд манай экспорт хэмжээтэй шууд холбоотой. Импорт хэмжээтэй шууд холбоотой. За 22 онд бид түүхэндээ анх удаа экспорт хэмжээ маань 2 оронтойгоо гарч 12.5 тэрбум доллар. За импорт хэмжээч мөн дагаад өссөн л дээ 7.9 а гэхдээ одоо гадаад худалдаа маань одоо 2.5 тэрбум долларын ашигтай одоо гарсан. За энэ нь урд өмнө хүрч байгаагүй ийм тоо юм байна. За энийг дор хийж хадгалах. За энийг одоо 24 онд шүү. 24 онд бол өсөх ийм одоо зорилготой орж ирж байгаа. За мэдээж шин сэргэлтийн бодлогын хүрээнд одоо
цэвэр шууд гадаад худалдаанаас хамааралтай энэ төлбөрийн тэнцэлтэд явах биш. Дунд урт хугацаанд үйлдвэрлэгч орон болё гэдгийг бид тодорхойлоод явж байгаа. За тэр бол оо 10 жилийн хугацаанд яригдах үр дүн асуудал байгаа. За ойрын хугацаанд бол бид энэ өндөрлөөс гарахын тулд одоо гадаад худалдаа тэр дундаа экспорт. За манай гадаад худалдаа экспортын 93% нь шууд болоорхоо. 93%-ийнх нь бүр 53% нь дан ганц одоо нүүрстэй холбоотой ийм одоо амралтаа болсон. Тийм учраас 22 оны 3 4 дугаар хувьдрал за өнөөд энэ жилийн одоо эхний хагаст явж байгаа энэ одоо экспортынхоо доктортой байдлыг хадгалаад өсгөөд за энэ жил бол нүүрсийг жишээ нь 45 сая эргэжэлд 40 энэ жил 36-аг бид 45 за эргэжэл 50 сая тонн одоо нүүрс экспортлно гэж ийм одоо прогноз зорилт тавиад тэрнтэй холбоотой эдийн засгийн өсөлт юм байна шүү. Гол өсөлт маань ер нь тэрүүгээр одоо хангагдана гэсэн үг. За зардлын хувьд энэ бол хязгаар. Төсөв доктортой байдлын хуулийн дээр бодит тусгай шаардлагын хязгаар төрөн бий он оноор нь дурдж хэллээ. За хойтон 2.8, за 25 онд 2%, за тэрнээс хойш дэд хязгаар нь 2, 2-оос доош одоо буулгах ёстой гэсэн ийм бид хуулийн дагуу хязгаараа тавьж орж ирсэн. За намар төсөв өргөн баригдана. Энэ одоо хязгаар дотор баригдана. Өргөн байрна. За тэгээ эцэслэн одоо улсын хурал дээр за орлого зардал гэж энэ маань бас л одоо эдийн засгийн өсөлтийг тооцоолоод за тэр хүрээнд олж болох орлогоо дайчлах бүх боломжит орлогоудаа тавиад за энэндээ одоо хязгаарлаж бид зардлаа тавьж байгаа юм. За би түрүүн ундрын хүчний асуудал нарийнлахдаа хэлсэн. За дотоодын үнэтэй өсөх хэмжээгээр энэ зардал бол 24 онд өсөхгүй шүү. Харин ч буурж байгаа. Би түрүүн тоогёсөн зардал бол 38-аас 35 болж буурж байгаа. Хувь нь дотоодын үнэтэй үзлэх. Орлого маань 35-аас 32 хүртэл ингээд буурж байгаа. Тэгэхээр энэ одоо зөв хандлага руу явж байна гэсэн үг. За алдагдал өсөлт, орлого зардал. За баярлалаа. За. За одоо цагаан хөгийн идэвхтэй гүшүүн.